Сайн байцгаана уу? Намын ертөнц клубын гишүүн Хайлуун байна. Намын ертөнц клубын гишүүн Тэмэргэн байна. За өнөөдөр бид хоёр амьтдын тухай 50 номоос A. White-ийн Шарлотт Аалзны тор номоо ярихад бэлэн болоод байна. Нэр нь манай клуб дараагийн 50 номынхоо жагсаалтыг гаргаад эхэлчихсэн байгаа. Байгаль экологийн чиглэлээр гаргах тул хэрвээ та бүхэн саналаа ирүүлэхийг хүсвэл Намын ертөнц нээлттэй Facebook хуудасны комент хэсэгт номын нэр болон зураг мэдээллийг үлдээгээрэй. За хоёулаа номынхаа үйл явдалд орох уу. Юуны түрүүнд одоо зохиолч байгаа талаар ярихад A. White маань болохоор Америкийн алдарт зохиолч, эссе бичвч бөгөөд хүүхдийн зохиолоороо дэлхийд алдарсан нэгэн байдгийн байна. Одоо амьдралынхаа туршид энгийн хүмүүсийн амьдрал, байгаль, гэр бүлийн үн цэнийг онцлон харуулсан бүтээлүүд төрөвсөн байдгийн байна. За Шарлотт Аалзны тор маань болохоор 1973 онд хүүхэлдэйн кино хийгдэж 2006 онд одоо бүрийн хэмжээний кино болсон байдгийн мэлээ. Тэгэлгүй яхав би эхэлж номыг уншаад дараа нь анимашн болон киног нь үзсэн байгаа. Энэ дундаас анзаарсан юм гэвэл ном нь илүү тийм хувь хүний тийм сэтгэлийн утсыг хөндөхөөр байсан бол харин хүүхэлдэйн болон кино маань тийм storytelling-ийн илүү тийм харуулсан байснараа ялгаатай байсан. Өөр нэг гайхширсан зүйл бол энэхүү номыг 2014 онд 14-р сургуулийн 9-р ангийн сурагч хамгийн анх орчуулад тэр охины анхны бие даасан тийм бүтээл болсон байгаа. Вау, энэ тэгээд анх хүүхдээр орчуулагдчихсэн гэсэн үг үү? Харин тийм. Тэгээд хамгийн гол нь хүүхэд орчуулсан болохоор хүүхэд уншихад илүү тийм ойлгомжтой байдлаар орчуулсан байсан надад их таалагдсан. Мөн 2012 онд миний харснаар Америкийн номын санчдын клубээс судалж үзэхэд 9-өөс 12 насныхны дунд хамгийн шилдэг бүтээл гэж онцлогдсон байсан. Тийм учраас миний хувьд энэ номыг 9-өөс 12 насныхан уншаасай гэж тийм илүү зөвлөхөр байна. Тийм. За тэгвэл номын үйл явдлын талаар бидэнд яриач дөрүүдийн тухай. Энэхүү зохиол маань Wilbur гэх нэртэй гахааны амьдралын төлөө тэмцэх зохиол байгаа. Хамгийн анх энэхүү гахаа маань төрөхдөө маш жижигхэн амьдрах чадваргүй төрсөн. Харин үүнийг гахалтай олон жилийн туршлагатай чадварлаг фермер мэдээд угаасаа ирээдүйд үхэх нь ойлгомжтой. Тийм учраас махуулгоод нядлие гэж шийдээд сүх бариад гарахад түүний 8 настай охин аава энэ чинь үнэхээр шудар бус юм шүү. Би жижигхэн төрсөн бол та намайг бас ингээд алах байсан уу хэмээн гэж асуусан байдаг. Би үнэхээр ингээд хүүхдийн зохиол уншнаа гэж бодоход шууд ингэж эхлэхэд надад үнэхээр хүнд туссан. Үүний дараа аав нь бяцхан охиныхоо хүсэлтийг зөвшөөрөөд ингээд Wilbur-ыг гэртээ тижээж эхэлсэн. Гэвч 2 сарын дараа л ихэд нөө жижигхэн тоороо маань маш томроод үнэхээр их зардалтай хоолунд идж эхэлсэн учраас бяцхан охин маань түүний авга ах бүр том фермер өгөөд өсгөж хүмүүжүүлэхээр болсон. Мэдээж энэ охин маань хичээл номтой учраас тэр ферм дээр очихынч багасаад бяцхан Wilbur маань ганцаардаж эхэлсэн. Энэ үед хаанаас ч юм сонин хүн чи надтай найзалмаар байна уу гэж асуусан. Wilbur-аас уу? Үүнийг сонсоод би үнэхээр гайхсан. Манай Wilbur галзуурж эхлээд юм сонсч эхэлж байгаа болов уу гэж бодож исэн. Гэтэл тэр хүү амтн нь бяцхан Аалз байсныг мэдсэ. Одоо манай үйл явдал 100 үргэлжилж байгаа. Гэвч манай том фермийн эзэн намар гэхэд Wilbur-ыг идэхээр шийдсэн. Wilbur-ыг амьд авч үлдэхийн тулд манай Шарлотт гэх Аалз ингээд тэмцчвээ талаар гардаг. Ийхүү манай бяцхан Аалз битсэн тоороогоо аврахын тулд олон хүмүүсийн дунд энэ бол гайхалтай гахаа хэмээн торон дээр бичиж алдартай болгосноор манай том фермерт гайхалтай сэтэл төрүүлэн энэ гахаагаар од болж болох юм байна хэмээн гахаа аврагддаг талаар манай зохиолд гардаг. Тэгвэл Wilbur маань Шарлоттын тусламжтай амьд үлдээ зогсохгүй ферм маань хүртэл одоо алтарт гарсан юм байна тийм үү? Яг зөв. Шарлоттод юу тохиолдсон юм бол цааш та? Тэр хоёр найзууд хэвээр үлдсэн үү? Үүний хувьд манай зохиолын гол утга санаа гарч эхэлнэ. Яагаад вэ гэхээр
Wilbur-ыг аварсны дараа манай Charlotte амьсгал хурааж ингээд үхдэг. Ингээд найзыгаа аврахын тулд өөрийгөө хүчлэн тэр их торыг бэлдээд найзыгаа аварснаар дараа нь түүний бие дийлэхгүй болсноор үхдэг. Энэ нь ингээд нөхөрлөлийн төлөө өөрийгөө золиослж буй үнэхээр гайхалтай анд нөхөрлөлийн талаар ингээд харуулдаг. Ямар харамсалтай юм бэ те. Гэтэ жинхэнэ нөхөрлөлийн үн цэний энэ тал оршдог л баг та. Тэгвэл одоо Wilbur-ийн дүрээр одоо чиний бодлоор юуг илэрхийлсэн гэж бодож байна вэ? Зохиол дээр маань? Wilbur маань гинэн итгэмтгий жаахан мөн амьдрах маш их хүсэл тэмүүлэлтэй байдлыг ингээд илэрхийлсэн гэж би бодож байгаа. Мэдээж би сая дуртаагүй болохоос маш олон дүрүүд байгаа. Энэ дүрүүдтэй харьцахдаа худал ярьж байгаа хүнд нь итгээд өөрийнхөө чин сэтгэлээсээ тусалж байгаа нь үнэхээр л гинэн цагаахан сайхан сэтгэлийг харуулж байгаа гэж би бодож байна. Тэгвэл Charlotte үг бичээд тэгээд Wilbur-ыг алдартай болгосон гэсэн шүү дээ. Одоо тэр үгсийнх нь нөлөө юу вэ? Charlotte бол үнэхээр ингээ найз анд нөхөрлөлийн төлөө хичээж өөрийгөө хүртэл золиослж байгаагаар гардаг. Энэ нь болохоор найзын харилцаа ямар чухал вэ гэдгийг харуулж байгаа. Мөн түүний хүргэсэн энэ үгс хүмүүсийн амьдралд үг болон сэтгэлийн үг хоёрын ялгааг харуулж байгаа. Одоо ингээд амтнаар төлөөлүүлээд Charlotte ба Wilbur маань ингээд харилцаа одоо бодит амьдрал дээр хүмүүсийн харилцаатай хэр адил вэ? Үнэхээр л гайхалтай нөхөрлөлийг харуулж байгаа. Энэ хоёр маань уулзаад 2 сар болсон. Гэвч Charlotte түүний төлөө амиа өгж чадж байна гэдг нь ямар ч нөхцөл ашиг хонжоогүйгээр нэгнийг их чин сэтгэлийг харуулж байгаа жинхэнэ андын нөхөрлөл юм аа. Бодит амьдрал дээр тэгтээ ер нь хүмүүс ингэж нөхөрлөх болов. Танилцаал дөнгөж 2 сар болвол нэгнийг амьд үлдээх юм гэлөө. Тийм зөрөгтэй ер нь хүн гаргаж чадна гэж бодож байна уу? Миний бодлоор хүн чадна гэж бодож байна. Үнэхээр л тэр хүн чухал мөн өөрт нь таалагддаг бол хүн үүний төлөө бүхнийг хийж чадах амьтан гэж би боддог. Ер нь тийм шүү тий. Хүн ч гэсэн амьтан тэгээд сэтгэл зүрхээр ер нь хөдөрдүүлдэг тийм ээ. Одоо энэ зохиолыг уншаад чи өөрөө ч ер нь маш их сургамж авсан гэж юм. Тэгвэл хүүхдүүд маань энэ зохиолоос ямар сургамж, ямар мессежийг авах вэ? Энэ талаар юу гэж бодож байна? Мэдээж 9-12 насныхан донд чухал гэж хэлсэн. Яагаад вэ гэхээр одоо л яг төлөвшөж эхэлж байгаа амьдрал, үхэл, зэрэг оршдог гэдгийг үнэхээр гайхалтай байдлаар ойлгуулж чадж байна гэдэг чинь үнэхээр манай зохиолч гайхалтай байсны шинж гэж бодож байна. Зохиол дээр маань одоо ингээд хүүхдэдэд зориулсан ч гэсэн айгүй хүн түн сэдв гарсан гэдгсэн шүү дээ. Тэгээд эднэрийг одоо ингээд маш хөнгөн ойлгомжтойгоор тайлбарлаж чадсан тийм ээ. Одоо таны бодлоор амьдрал дах жижиг зүйлс яагаад бидэнд ийм их нөлөөг үзүүлдэг юм болоо? Мэдээж 2 сар нөхөрлөөл бүр амиа өгөхөр хэмжээнд болж байна гэдэг чинь жижиг халамж тавьж явсаар агаад үнэхээр л өөртөө дурлуулж өөрт нь чухал гэдгийг ойлгуулж чадсан. Мөн манай Charlotte үхэж байгаа ч гэсэн өөрийнхөө үр удмыг үлдээж ирээдүйд өсөж дэвжсээр манай Wilbur бүр олон найзуудтай болж чаддаг. Гэхдээ мэдээж Wilbur-ийн хувьд Charlotte л зөвхөн түүний хувьд маш чухал байсаар ирсэн. Тэгэхээр миний хувьд энэ амьдралд болж байгаа жижигхэн үйл явдлууд маань ирээдүйд үнэхээр том ачтсан болно гэдэгт бас итгэлтэй байна. Вау. За энэхүү гайхалтай номын талаар бидэнтэй ярилцсан баярлалаа. Энэхүү номыг одоо ямар хүмүүсийг уншаасаа гэж зөвлөж байна? Би өмнө хэлсэнчлэн 9-12 насныханд илүү зөвлөнө. Гэхдээ би одоо 16 хүрсэн. Одоо нэлээд том болсон гэсэн үг шүү дээ. Гэсэн ч гэсэн надад үнэхээр сонирхолтой байж чадсан. Тийм учраас ямар ч насны хүн байсан болно. Гэхдээ 9-12 насны хүүхдүүдийг илүү уншаасаа гэж зөвлөж байна. За баярлалаа. Бидний ярьсан яриа та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Зохиолыг нь уншаад ч юм уу та бүхэн бас киног нь үзэх боломжтой байгаа. Өнөөдөр манай клубын зүгээс
Ерөнхий боловсролын бүх сургуулиудыг номын клубтэй болгох гэж байгаа ба номын ертөнцийн клубтэй шинээр гишүүд илсүүлж байгаа мэлээ. Хэрвээ сургууль дээрээ номын клубтэй болох сонирхолтой юм уу? Манай клубийн гишүүд болохыг хүсвэл доорх дугаараар холбогдоорой. За ингээд бидэнтэй хамт номын талаар сонирхолтой яриа өрнүүлсэнд баярлалаа. Дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай.